энэ хорвоогийн хамгийн жаргалтай эрх хүн байна. Чи бид хоёрт өөр яриад ах юм байгаа мó? Та хоёр эвлэрхээс өөр аргалах та. Энэ хоёулаа таарчжээ лөө. Үгүй хаа. Тамир. Намаа гэгээ гэдэг. Хараад яг хөө орчлоо шүү дээ. Өөрхөн хүмүүс Тамира. Талиж их санагдаад. Харин чи л надад их тань харагдаад байна. Ахын далай гэдэг. Тамир дуудаад. Аттаа гэрлэж. Дараагийн амьдрал гэж байдаг бол би чамайг заавал хайж болно. Хүмүүс тойлоод юулаа? Чиний нүд ямар сайхан юм бэ? Тийм үү? Баярлалаа. Өвөрдийн хайр уран сайхны кино бодит явдлаас сэдвлэн бүтээв.